Дөрвөн настай бяцхан охиныг харгас сэрцгийгээр төрсөн эцэг болоод хойд ихийнхээ гарт зодуулж харамсалтайгаар амиа алдсан аимшиг тэрэг өнгөрсөн 2-р сарын 21-ний өдөр болсон. Бидээ зодуурын шарахтай бяцхан охин тархиндаа хүнд гэмтэл авч хорвоогоос гомдол дүрэн бүтсэн юм. Энэ хэргийн шүүх хурал өнөө өглөөний 11 цагт эхэлсэн ч сэжигтэн болох марлмагийн биеийн байдал муутсан гэх шалтгаанаар хойшилж байна. Албан бус их сурвалжийн мэдээллээр марлмаа урьдчилан хорих 461-р ангиас ирснийхээ дараа шүүхийн гаданд цус алдсан гэх мэдээлэл байна. Тэрээр 5-6 сар орчим за бие давхар байгаа юм. Шүүх хуралдаан тавлсан цагт эхэлсэн юм. Энэ хэргийн шүүх хурал нээлттэй болж байгаа. Шүүгдэгч марлмаа байхгүй гэж шалтгаанаар энэхүү шүүх хуралдаан өнөөдрөөс 14 хоногийн хугацаанд хойшилж байна. Дараагийн шүүх хуралдааныг урьдчилан хорих 461-р ангид 10 цагт болох товыг зарлалаа. Шүүх хуралдааны 2015 оны 6 сарын 17-ны өдөр 10 цагт хойшлуулах суга. Хоёрдугаарт нь шүүгдснээр давсан насан сэргийлэл гарах хэмжээ бий үүсгэсэн сүгэ. Гуравдугаарт энэ тогтоол гомдлоо гарахгүй гэсэн тогтоол гарлаа. За шүүгдчийн өмгөөлөгчөөс гаргасан хүсэлтийг хүлээж авч шүүх хуралдааны 461-р ангийг хэр боллоо. Хохирогчийн өмгөөлөгч манлайж явна. Охины төрсөн ээж маш их гомдлтойгоо шүүх үүний шударгаар буруутай итгэдэг ял оноон гэдэгт итгэж байна гэсэн юм а. Өнөөдөр хурлал төртөгөө арлмагийн юм байдлаас таашчлаа. 6-аас 17-нд болчлаа. Тэгээ ганц төдөөр хэрэгтэй. Ийм л байдал үүслээ. Гэмт иргэднүүдэд хойд их болох марлмад 4 настай дагуур охин болох оогоо биеийг хамгаалж чадахгүй байгааг нь мэдсээрвэж онц харгис хэрцгий аргаар цодож санаатай алсан гэж үзэн 15-25 жилийн ялыг төлүүлсэн. Харин охины төрсөн эцэг болох цогтыг өөрийн төрсөн охин болох 4 настай оог хойд их марлмад цодуулж бие махбод нь хүнд гэмтэл санаатай учруулсан гэх гэмт хэргийг мэдсэн атла цохих байгууллага албан тушаалтан бдэлээгүй. Бага насны биеийг хамгаалж чадахгүй хүүхдийн амнас аюултай нөхцөл байхад эмнэлгийн тусламж үзүүлээгүй улмаас нас барсан. Асран хамгаалж байгаа бага насны хүүхэд болох 4 настай оон хараа хяналтгүй байсан. Шаарлагтай тусламжийг үзүүлээгүй гэж үзэн эрүүгийн хуулийн тусгай ангийн 107-р зүйл зааснаар 5-6 жилийн ялыг төлөвлөд байгаа юм.